Сайн байцгаана уу хүүхдүүдээ. 7 дугаар ангийн нийгэм судлал хичээл маань эхлэхэд бэлэн боллоо. За хичээлээ эхлэхээс өмнө бүгдээрээ хичээлдээ сайтар бэлтгээд сурах бичиг, дэвтэр, үзгээ бэлдээд хичээлдээ анхааралтайсаа оролцоорой. За хичээлээ эхлэхээс өмнө бүгдээрээ өмнөх хичээлээ сэргээн санацгаая. Өмнөх хичээлээр бүгдээрээ өрхийн төсөв гэж юуг хэлдэг? Өрхийн төсвийг тооцохын ач холбогдол нь юу? Өрхийн төсвийн бүтцэд юу ордог талаар үзсэн тийм ээ. За тэгэхээр өмнөх хичээлээ сэргээн санацгаагаад дараах хоёр асуултанд биедан хариулаарай хүүхдүүдээ. Өрхийн төсөв гэж юуг хэлдэг вэ? Өрхийн төсвийг тооцохын ач холбогдол нь юу вэ? За асуултаа дахин нэг сайтар уншаад асуултандаа хариулаарай. За асуултандаа маш сайн хариулсан гэж багш нь итгэж байна. Багштайгаа хамтраад асуултандаа зөв хариулж үгүй юу гэдгээ шалгаж үзцгээе. За мэдээж хэрэг өрхийн төсөв гэдэг бол тухайн өрхийн тодорхой хугацааны орлого болон зарлагын төлөвлөгөөг хэлдэг шүү дээ. Тэ? За өрхийн төсвийн бүтцэд маань бол орлого, зарлага, хуримтлал, зээл гэсэн дөрвөн төрлийн зүйл ордог. Хамгийн гол нь өрх гэр бүл болгон өрхийн төсвөө сайтар тооцоолох хэрэгтэй. Ингэсэн тохиолдолд орлогоо нэмэгдүүлж, зарлагаа багасгаж, хуримтлалтай болох хэрэгтэй гэдгийг өмнөх хичээлээрээ үзсэн. За тэгвэл бүгдээрээ өнөөдрийнхөө хичээлд орцгоё. Өнөөдрийн хичээлийн сэдэв юу юм бол? За өнөөдрийн хичээлээр бол бид гэр бүл ба сургуулийнхаа төсөвт хүүхдүүд та бүхэн ямар хувь нэмэр оруулж болох вэ гэдэг талаар үзэх байгаа. За энэ гурван төрлийн зургийг ажиглаарай хүүхдүүдээ. 1-р зураг, 2-р зураг, 3-р зураг. За энэ гурван зурагт хэн байна вэ? Зургийн үйл явдал хаана өрнөж байна вэ? Хүмүүс юу хийж байна вэ? За сайн ажиглаарай. За багштайгаа хамтраад энэ зургуудын талаар ярилцгаая. Мэдээж эхний зураг бол нэгэн гэр бүлийг илэрхийлсэн байна. За энэ гэр бүлд бол гэрийн гишүүд маань байна тийм ээ. Аав нь байна, ээж нь, эдний хоёр хүүхэд нь байна. За энэ гэр бүл хамтраад гишүүн тус бүр гэрээ цэвэрлэж байна. За 2-р зураг. Мэдээж хэрэг энэ бол сургуульд өрнөж байна. Энд сурагчид болон багш нар байна тийм ээ. За дараагийн зураг. Мэдээж бас л сургуульд өрнөж байна. Энэ хүүхдүүд маань, ангийн сурагчид маань ангиа бүгдээрээ нэг бүрчлэн цэвэрлэж байгаа тухай зураг байна. За эхний зураг маань бол баярын гэр бүлийн зураг байсан. За энэ баярын гэр бүл бол маш аз жаргалтай, өрх гэр бүлийн гишүүд нь ажил хөдөлмөрөө маш сайн хийдэг ийм гэр бүл. Хамгийн гол нь эдний гэр бүлийг аз жаргалтай байлгадаг, өрхийн төсвөө сайн байлгадаг гол зүйл нь бол эдний гэр бүлийн гишүүд бол өрх гэр бүлийнхаа ажлыг тус бүртээ хариуцж аваад хийдэг. Хэн нэгэн гишүүн нь хит их юмыг хийж ачааллыг өөр дээрээ авдаггүй. Тухайлах юм бол энэ зураг дээр аав нь гэрээ цэвэрлэхэд туслаад шалаа угааж байна, хүүн тоосоо цэвэрлэж байна, харин охин нь хогоо шүрж байна. Мэдээж ээж нь бол гэр бүлийнхаа гишүүдэд мөн л туслаад усыг нь зөөж өгч байна, тийм ээ? За тэгэхээр бидний хоол зай хийх, аяг тавгаа угаах, шал угаах, ус зөөх гээд энэ бүх ажлуудыг гэрийн хөдөлмөр гэж нэрлэдэг. За ингээд өрх гэр бүл бүр өрх гэрийнхаа хөдөлмөрийн хуваарьтай байх нь маш оновчтой. За тэгвэл хүүхдүүдээ танай гэр бүл баярын гэр бүлтэй адилхан ямар нэг хөдөлмөрийн хуваарьтай юу? За өрх гэрийн гишүүдэд маань аав, ээж, ах, эгч, чи өөрөө мөн танай дүү, өвөө эмээ ордог. Тэгвэл та бүхэн эдгээр гэр бүлийн гишүүдийн хинтээ амьдрдгаа дэвтэр дээрээ дараалуулж бичээд тухайн гишүүд маань гэртээ ямар хөдөлмөрийг хариуцж аваад хийдэг талаар дэвтэртээ тэмдэглэл хөтлөөрэй. За тэмдэглэлээ сайн хөтлсөн гэж багш нь найдаж байна. За бүгдээрээ эргэцүүлэл хийж дүгнэлт хийгээрэй. Саяны бичсэн зүйлс дээрээ
Тухайлах юм бол та бүхэн гэртээ хийдэг ажил хөдөлмөрөө өөр хүнээр хийлгэсэн бол танай гэр бүлийн өрхийн төсөв тэр тусмаа зарлагчин хэрхэн нөлөөлөх байсан бол хэрвээ та оролцоогоо гэр бүлдээ нэмэгдүүлэх бол юу болох? Мөн өөрийнхөө оролцоог багасгавал юу болох талаар сайтар эргэцүүлэн тунгаагаарай. За гэр бүлийн гишүүн бүр хөдөлмөрөө хуваарлаж авах нь олон төрлийн ашиг тустай. Тухайлах юм бол хүн цагийг маш сайн төлөвлөж сурна, нэг ажлыг нэг дор төвлөрүүлэхгүйгээр хуваартайгаар хийж сурна. За мөн эцэг эхий орлого олох боломж, ажил хөдөлмөрөө аятай тухтай сэтгэл хангалуун хийх боломж бүрддэг. Мөн хамгийн чухал бидэнд өгдөг нэг ач холбогдол маань бол хариуцлага хүлээж сурах, бусдад анхаарал халамж тавихад бидэнд сургаж байдаг ийм олон төрлийн ач холбогдолтой байгаа. За бүгдээрээ судалж байгаа сэдвтэйгээ холбоотой нэгэн тохиолдлыг шинжилцгээе. За энэ бол Марлийн гэр бүл. Тэднийх ам бол дөрвөлээ. Тэдний дүүг Болт гэдэг. Дүү нь 8 настай. Харин Марл бол 7 дугаар ангийн сурагч бөгөөд 14 настай. Ингээд Марлийн гэр бүлийн гишүүдээс зөвхөн аав нь л ажил хийдэг. Харин ээж нь өрхийн хуримтлалтай болохыг маш их хүсэж байгаа учраас ажил хийхээр шийдсэн байна. За тэгвэл бүгдээрээ эдний гэр бүл дээр тохиолдлыг шинжилж үзцгээе. Марлийн ээж яагаад ажил хийх болсон бэ? За хариулаад дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. За Марл Болт хоёр өөрийн өрхийн орлогоо нэмэгдүүлэхэд тусалж чадах болов уу? Тэд ямар хувь нэмрийг гэртээ оруулж өгч чадах бол? За тохиолдлоо дахин нэг уншаад, асуултуудаа дахин нэг уншаад дэвтэртээрээ хариултуудаа бичээрэй хүүхдүүдээ. За тохиолдлоо маш сайн шинжилж асуултнуудаа хариулж бичсэн гэж багш нь итгэж байна. За багш нь ч мөн энэхүү тохиолдол дээр шийдлийн хувилбаруудыг та бүхэндээ зориулж боловсруулсан байгаа. Ингээд бүгдээрээ багшийнхаа боловсруулсан энэ гэр бүлд өгөх зөвлөмжтэй танилццгаая. За хамгийн нэгдүгээрт энэ гэр бүлийн гишүүд бол өөрийн хийж чадах ажлынхаа чагсаалтыг гаргах хэрэгтэй. За үүний дараагаар бүгдээрээ хамтраад ярилцаж байгаад хэн ямар ажил хийх вэ гэдгээ хуваарлаж авах хэрэгтэй. За үүний дараагаар хамгийн гол нь ажлаа төлөвлөх хэрэгтэй. Өдрийн айл үед нь ямар ажлыг хийх вэ? Айл үед нь ямар ажлаа дуусгасан байх юм бэ гэх мэтлэн ажлаа маш сайн төлөвлөх хэрэгтэй. Үүний дараагаар хамгийн чухал нэг зүйл нь бол маш сахилга баттайгаар өөрийн төлөвлөсөн ажлаа хариуцлагатайгаар биелүүлэх хэрэгтэй. За эдгээр зөвлөмжүүдийг дагсан тохиолдолд бол эдний гэр бүл зорьсондоо хүрж өрх гэр бүлийн гишүүд маань маш аз жаргалтайгаар амьдарч чадах болно гэж багш нь бодож байна. Мөн бидний хүүхэд бүрийн анхаарах нэг чухал зүйл бий. Хүүхэд бүр бие даагаад гэрийн даалгавраа хийх нь бол гэр бүлийнхаа гишүүдэд маш сайн тусламж дэмжлэгийг үзүүлж байдаг гэдгийг санаарай хүүхдүүдээ. Мөн та бүхэн өрх гэрийнхөө ажил хөдөлмөрт туслахдаа өөрийнхөө хийж чадах ажлуудыг хийх хэрэгтэй. Ингэхгүй та өөрийнхөө хийж чадахгүй өөртөө агтсан ийм ажлуудыг та хийх юм бол өөртөө аюул учруулахаас гадна ээж аавынхаа сэтгэлийг ч гэсэн зовоож болно гэдгийг анхаараарай хүүхдүүдээ. За бүгдээрээ өрх гэр бүлийн хөдөлмөрийн хуваар эдийн засгийн ач холбогдол өрхийн төсөвт хэрхэн яаж нөлөөлдөг тухай судаллаа. За тэгвэл одоо бүгдээрээ дараагийн нэг ярилцах зүйл рүүгээ орцгоё. За сургуулийг бид 2 дахь гэрээ гэж ярилцдаг. Тэгвэл бид сургуулийнхаа зардлыг багасгахад хэрхэн яаж хувь нэмрээ оруулж болох бол гэдэг талаар судалцгаая. Бидний сургууль маань бидний 2 дахь гэр бүл болохынхоо адил өрхийн төсөвтэй адилхан сургууль маань
төсвийн бүтцтэй байдаг. Орлого, зарлага гэсэн бүтцтэй. Мөн сургууль маань гэр бүл болгон гишүүдтэй байдагтай адилхан багш, ажилчид, сурагчидтай. Мөн захирал, менежер, нягтлан бодогч, мужаан, жижүүр гэсэн олон хүмүүс сургуульд харьяалагддаг. За өөр ямар хүмүүс сургуульд харьяалагдаад сургуульд ажил хөдөлмөр эрхэлдэг билээ хүүхдүүдээ бодож байгаа дэвтэртээ чагсааж бичээрэй. За бүгдээрээ нэгэн ангид болсон үйл явдалтай танилццгаая. Энэ бол амрын ангийнхан. Эдний анги 30 сурагчтай. Завсарлагын цагаар тэд ярилцах, тоглох маш их дуртай. Нэгэн өдөр амар найзынхаа сандал дээр болгоомжгүй сууснасаа болоод найзынхаа сандлын тавцанг эвдэлчихсэн байна. Тэгвэл ангийн сурагчид энэ асуудлыг хэрхэн шийдвэрлэж болох талаар багштайгаа хамтраад ярилццгаая. Сургууль бүр төсвөө маш олон зүйл зарцуулдаг. Жишээлх юм бол багш ажилчдын цалин өгөх, цэвэрлэгээний материал худалдаж авах, эвдрэл хорогдлыг засварлах, аль зүйл бүр шинээр худалдан авч солих, мөн ус цахилгааны төлбөрүүд гэсэн нийтлэг эдгээр төрлийн зардлууд сургуулиас ихэвчлэн гарч байдаг. За тэгвэл саяны бидний уншсан амрын ангийнхнаас ямар зардал гарах болсон бол? За мэдээжийн хэрэг тухайн эвдэлсэн сандлыг, хохирлыг нь засварлах, аль эсвэл сольж шинээр худалдан авахд зардал гарч болцсохгүй ийм тохиолдол үүссэн байна. Ингээд хүүхэд бүр сургуулийнхаа зардлыг багасгахын тулд тодорхой хэмжээний хувь нэмрийг оруулж болдог. Жишээлх юм бол бид эд хогшилтай, ариг гамтай хандах хэрэгтэй, мөн анги танхимдаа цэвэрхэн байх, үүний дараагаар усаа зохистой гамтай хэрэглэх, шаардлагагүй тохиолдолд гэрлээ унтраах, ном сурах бичгээ гамтай хэрэглэх гэх зэргээр бид сургуулийнхаа зардлыг багасгахад хувь нэмэр оруулж болно. Ингэж хувь нэмрийг оруулснаар бидэнд маш олон төрлийн ашиг тустай. Тухайлах юм бол бид ангидаа цэвэрхэн байснаар цэвэрлэгээний хэрэгсэл авах материал багасж болно. Мөн эд хөрөнгийн илэгдэл хорогдол багасна. Үүний дараагаар усны төлбөр болон цахилгааны төлбөрч бас бага гарах боломжтой. За энэхүү зардлуудаа хэмнэснээр бид бол сургалтын материал хэрэглэгдэхүүнд шаардлагатай тоног төхөөрөмж материалуудыг ч авах ийм боломжийг бүрдүүлж байдаг ач холбогдолтой байгаа. Тэгэхээр хүүхдүүд та бүхэн бол сургуулийнхаа эд зүйлсэд ариг гамтай хандаж, маш сайн засварлаж, хайрлан хамгаалахаас л бидний сургуулийнхаа төсөвт тэр тусмаа зарлагыг багасгахад хувь нэмрээ оруулж чадна хүүхдүүдээ. За тэгвэл хүүхдүүдээ амар сургуулийнхаа зардлыг багасгахын тулд ямар хөвшлийг өөртөө бий болгоод зүгээр бол та бүхэн ямар зөвлөмжийг өгөхийг хүсэж байна вэ? За амарт өгөх зөвлөмжөө та бүхэн дэвтэртээ жагсаагаад, дугаарлаад, эмх цэгцтэй маш сайн тэмдэглэл хөтлөөд зөвлөмж боловсруулаарай. Асуултаа сайн уншиж байгаад, мөн сайн бодож байгаад багшийнхаа саяны хэлсэн мэдээлэлээр тулгуурлаад зөвлөмжөө бичээрэй. За багш нь ч бас амрын ангийнханд зориулсан мөн амарт зориулсан зөвлөмжийн хувилбаруудыг боловсруулсан байгаа. За багштайгаа хамтраад уншиж танилцаарай. Ангийн эд хөрөнгийг хамгийн гол нь зориултын дагуу зохистой ашиглах хэрэгтэй. Мөн бусдын эд зүйлсэд зөвшөөрлгүй хүрэхгүй байхыг хичээгээрэй. Бусдын эд зүйлсэд зөвшөөрлгүй хүрсэн тохиолдолд тэр хүний эд хөрөнгөд хохиролж учруулж болдгийг бид нар саяны жишээгээр харлаа шүү дээ. Мөн эд хөрөнгөтэй маш анхаарал болгоомжтой харьцах хэрэгтэй.
Бидний сургууль маань бидний гэр бүлтэй яг л адилхан бидний хоёр дахь гэр учраас бидний гэр бүлийн эд тогтолтой яг л адилхан таны өмчил гэсэн үг шүү дээ. За өнөөдрийнхөө хичээлийг бүгдээрээ дүгнэж үзцгээе. Бид өнөөдрийн хичээлээр юу юуны тухай мэдэж авсан бэ хүүхдүүд ээ? Багштай хариулаарай. Мөн бид цаашид юуг хэрэгжүүлэх хэрэгтэй вэ? Бид зайлшгүй мэдэж авсан зүйлсүүдээ заавал дадал хэвшил болгох нь маш зөв сонголт. За багштайгаа хамтраад өнөөдрийн хичээлээр сурсан зүйлсээ дүгнэцгээе. Мэдээж хэрэг Марлын гэр болон Амрын ангид болсон үйл явдлыг тохиолдол шинжлэх замаар бүгдээрээ сургуулийн болоод гэр бүлийнхаа төсөвт хүүхдүүд ямар үүрэг оролцоог оруулж дэмжлэг үзүүлж болох талаар үзсэн. Энэ талаар мэдэж авсан. За энэ мэдлэг дээрээ үндэслээд хүүхдүүд та бүхэн бол гэр бүлийнхээ хөдөлмөрийн хуваарьт дэмжлэг үзүүлж, сургуулийнхаа эд хөрөнгийг бүрэн бүтэн байлгах, засаж сэлбэх, хайрлаж хамгаалах дадлыг хэвшүүлээрэй гэж багш нь та бүхэндээ зөвлөж байна. Өнөөдрийн хичээлийн бидний зорилго маань ерөөсөө энэ шүү дээ хүүхдүүдээ. За хүүхдүүд та бүхэн багштайгаа хамтраад өнөөдрийн хичээлээр үзсэн, сурсан зүйлсээ дүгнэлээ. За тэгвэл гэртээ та бүхэн энэ мэдлэг чадвараа ашиглаад Марлын гэр бүл болон Амрын ангид тулгарсан асуудлыг илүү дэлгэрэнгүйгээр яаж зохистой шийдвэрлэж болох вэ гэдэг талаар зөвлөмж бичээрэй. За мэдээж хэрэг гараа тогтмол угааж хэвших нь та бүхнийг халдварт өвчнөөс хамгаална гэдгийг санаж гараа тогтмол угааж ариутгаж хэвшээрэй хүүхдүүдээ. Өнөөдрийн хичээлдээ идэвхтэй оролцсон хүүхдүүддээ баярлалаа. Баяртай.